Үзэгч та мэдээг өргөжлөл үндэснэ үү? Тэр ургах нарын хороолын айлууд 8 хоногийн турш цахилгаан гуйсан байна. Учир нь ургах нарын орон сууцны контор Улаанбаатар цахилгаан төвөөс сүлжээ компани цахилгааны төлбөрөө төлөлгүй 140 гаруй сая төгрөгийн өртөө олсон байна. Тус хороолын орон сууцны конторыг ерөнхий захиалагч Blue Sky Partners компани байгуулж айлуудын байрны төлбөрийг хураа авдаг юм байна. Гэсэн ч Улаанбаатар цахилгаан төвөөс сүлжээ компани дансанд мөнгөө шилжүүлдэггүй байна. Орон сууцанд 10 хоног тог цахилгаангүй амьдрна гэж бодоод үзээрэй. Хэрвээ танд хэцүү байгаа бол ургах нарын хорооллынхан яг иймэрхүү байдал 8 9 хонсон. За ер нь бол 400-аад өрх байдаг гэж хэлсэн. 400-аад өрх бол ийм тоггүй орчинд байсан. За тэгээд бид нэр тог цахилгаангүй байх энэ шалтгаан юунаас болов гэдэг тодруулах гэж оролцсон боловч орон сууцны энэ конторынхан бол эцгүй байла. Тэгээд сууц өмчлөлттэй холбооныхантай ч гэсэн бас уулзах гэж оролцсон боловч холбогдох боломжгүй байла. Ерөнхийдөө оршин суугчдын хэлж байгаагаар тог цахилгаангүй байх шалтгаан орон сууцны конторынханд ч буруу нь бас байгаа. За дээрэс нь тогныхоо мөнгийг өгдөггүй айлууд ч гэсэн байгаа учраас энэ бол аль аль талдаа ийм одоо хоёр талтай ийм асуудал байгаа гэдгийг бол оршин суугчид хэлж байна. Гэхдээ бид нартай уулзсан оршин суугчид бол ихэнхдээ гэртээ байгаагүй одоо тог тасарсан байсан учраас хөдөө явсан, лагер явсан, одоо хот руу явсан гэсэн ийм одоо зүйлсийг бол ярьж байна. Ургах нарын хороолт байдаг 432 айлын 390 орчим цахилгааныхаа төлбөрийг сар бүр орон сууцны контортоо төлдөг боловч олон хоногоор цахилгаангүй өнжиж хохирсоор байна. Өнгөрсөн 8 өдөр шөн энэ айлууд тоггүй байж хот орж зарим нь лагер руугаа явж үлдсэн айлууд нь лааны гэрэлд хин плетгээр хоол ундаа борлуулан өнжсөн байна. Дэлгүүр нь л гэхэд мотор ажиллуулж 11-аас 17 цагийн хооронд хаах зэргээр тоггүй өдрүүдийг өнгөрөөчээ. Цахилгааныг нь мигмар гарагт залгаж 432 айл гэрэл гэгээтэй халуун хоолнтой болжээ. Тэгээ тэр нь бас мөнгө төрөө дутуу бутуу өгсөн юм шиг. Тэгээд энэ чинь нэгэн тасалхаар бүгд тасалж чадгаа байхгүй юу? Өдөртлөө хаа тог өгөхгүй айлаа тасалж чадахгүй. Өгсөн айлууд нь хохирол, цусд яаж төрөл бүгд хохирлоо шээ гэдэг бүх юм. Тэр нь л хүндрэлтэй. Тэр нь одоо дүүргэд нодлогоос хойш ингэсэн, нодлог бас ингэсэн. Одоо энэ зам бас ингэх л байх одоо. Тэгэл бидний санаавлын эрчим хүчийг эрчим хүч одоо өөртөө аваасаа гэж бодоод байгаа энэ. Тэгвэл одоо ямарч бодлаангүй болно. Урх нарын хороолын 50 орчим айл цахилгааныхаа төлбөрийг төлөлгүй олон сар болсон байдгаа гэж оршин суугчид нь хэлж ирсэн. Гэхдээ асуудал зөвхөн төлбөрөө төлөөгүй айлуудад байгаа юм биш. Урх нарын орон сууцны конторыг тус хороолын ерөнхий захиалагч Blue Sky Partners компани байгуулсан байна. Энд цахилгаан дулаан зэрэг байрны мөнгө төвлөрдөгч цааш нь шилжүүлэх ёстой газрууд нь мөнгөө төлөөгүй уджээ. Blue Sky Partners компани Улаанбаатар цахилгаан төвөөс сүлжээ компанид 140 гаруй сая төгрөгийн өртөө. Хороолыг анх барьж эхлэхдээ барилгын төр цахилгааны зөвшөөрөл авч байсан нь тэр хэвээрээ айлуудын цахилгааныг төр цахилгаанаараа хангаж байгаа маа. Өөрөөр хэлбэл барилгын төр цахилгаанаа тасалж үндсэн цахилгаанаа залгуулаагүй байна. Хэрэгний талаар үргэлжлүүлэн сурвалж Blue Sky Partners компанийн энэ хэрэгт ямар байр суурь тавиагаг сонирхох болно. За автотээр үйлчлэг онцлогоо үргэлжилж байна. Тээврийн хэрэгсэл эзэмшигчдийн 55-60% нь үйлчлэг онцлогоонд хамрагдаад байгаа юм байна. Ачаал баг байгаа учраас харьцангуй шуурхай үйлчлэх боломжтой байгаа талаар техник хяналтын үйлчлэгийн сонгон хайрхан төвөөс мэдээллээ. Техник хяналтын үйлчлэгийн сонгон хайрхан төв 5 шугамар үйлчлэгийн 17 инженер 15 техникчтэй ажиллаж байна. Ингээд өдөртөө 800-аас 1000 тээврийн хэрэгсэл онцлох хүчин чадалтай гэлээ. Харин өнөөдрийн байдлаар өдөртөө 400-аас 500 тээврийн хэрэгсэл онцлж байгаа юм. Иймээс иргэдэд дөрвөн шурхаа үйлчлж байна. Харин энэ жил автотээврийн салбар өсч хөгжсөний 90 жид төхөж байгаа учраас үүнийг тохиолдуулан шинэ үйлчлэг нэвтрүүлж байгаа гинэ. Үйлчлэгт одоо машины оруулъя гэдэг манайх захиалга өгнө. А энийг бол манайх одоо бүртгэлийн аж хоёр ажилтан маань бүртгэхэд авна. А энэ утасны дугаарыг би хэлчихье. 53 тэг 6 тэг тэг 9 7017 1617 98 98 44 48 гэсэн энэ гурван утсан дээр манайх бүртгэж байгаа захиалгыг бол тэгээ энэ утаснууд захиалгаа өгснөөрөө тээврийн хэрэгсэл эзэмшигчд нь ямар ч өөрсөндөө ачаал чирэгдэл учруулахгүйгээр өөрсөндөө ямар шууд очиргүйгээр одоо үзлэгтэй хамрагдана гэсэн үг. Онцлогоо өдөр харгалзахгүй хин техник хяналтын үйлчлэгийн сонгийн хайрхан төвд 3.5 тоннос дээш жинтэй бүх ачин намшиныг оншилж байгаа маа. За хит хэдэн өндөрдөх албан тушаалтан оролцсон авилгын хэрэг хөл бүмгийн дэлхийн өндөрдөх байгууллага FIFA-г дөрвөлөө. Америк нэгдсэн улсын яллагч тус холбооны 14 албан тушаалтны хэрэг татсан бол FIFA-гийн төв хороо байрладаг Швейцарс 2018-2022 оны дэлхийн аврах шалгаруулах тэмцээний тендерийн асуудлаар тусдаа мөрдлөх хийж эхэлжээ. За FIFA-на дэлхийн хамгийн алдартай спортын арга хэмжээ болох хөл бүмгийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээнийг зохион байгуулснаар олон тэрбум доллар болдог. FIFA ихэнх орлогоо телевизэн болоод санхүүжилтийн эрхийн борлуулалтаар олж авдаг байна.
2010 онд Өмнөд Африкт зохиогдсон дэлхийн аврагшил оруулах тэмцээний 3 тэрбум 200 мянган гаруй хүн үзэж сонирхсан бол 2014 оны Бразилийн тэмцээнийг бүрч олон хүн үзсэн байна. FIFA-гийн орлогын үнсүрийг тоогоор илэрхийлвэл за 1-р их хэмжээний орлого 2014 оны дэлхийн аврагшил оруулах тэмцээний хүртэлх 4 жилийн хугацаанд FIFA 5.7 тэрбум долларын орлого олжээ. За зөвхөн 2014 онд FIFA-гийн орлого 2 тэрбум Америк доллар давсан байна. Орлогын ихэнх хувь нь Бразилд болсон томоохон арга хэмжээнээс орж иржээ. 2-р хөлбөмбөгийн дэлхийн аврагшил оруулах тэмцээн. За 2014 оны хөлбөмбөгийн дэлхийн аврагшил оруулах тэмцээн FIFA-д 2.6 тэрбум долларын орлого оруулсан байна. Ялангуяа 1 тэрбум хүн шууд үзсэн Герман, Аргентины шавтарган тоглолт хэдэн асар хэмжээний мөнгө авчирчээ. 3-р хэвлэл мэдээллийн эрх. За Бразил тосон дэлхийн аврагшил оруулах тэмцээний үеэр олсон орлогын ихэнх хэсэг буюу 2.4 тэрбум долларыг телевизүүдэд шууд дамжуулах эрх хөдөлсөнөөр олж авчээ. Дээрэс нь маркетингийн эрх борлуулснаар FIFA 4 тэрбум доллартай олж авсан. За 4-р тасалбарын худалдаа. FIFA хамгийн сүүлд явагдсан дэлхийн аврагшил оруулах тэмцээний тасалбар борлуулах эрх хөдөлсөнөөр 527 сая доллар олжээ. 5-р ивент тэтгэгчтэй мөнгө. FIFA 2014 он хүртэлх 4 жилд Adidas, Coca-Cola, Hyundai, Sony, Visa компаниудын гол ивент тэтгэгчээр ажилласан байна. Sony компани өнгөрсөн оны сүүлчээр гэрээгээ сунгаагүй байна. За одоо FIFA-гийн албан ёсны түвшээр дээрх 4 том компаниас гадна Оросын Gazprom компани ажиллаж байгаа юм аа. 2011-2014 онуудад хөлбөмбөгийн холбоо ивент тэтгэгчдээс 1.6 тэрбум долларыг сурвалжээ. 6-р цалин. За өнгөрсөн онд FIFA 88 сая долларыг цалин хэлбэрээр олгосноос бараг 40 сая нь 13 гүйцэтгэх захилд очжээ. Тус байгууллага ерөнхийлөгч Сэп Платер болоод бусад удирдах албан тушаалтнууд хэр хэмжээний цалин олгодгоо мэдээж байгаагүй юм аа. За удирдлагуудын цалингийн хэмжээ олон улсын болоо Швейцарын компани цалин усны хэмжээтэй ойролцоо байдаг талаар FIFA-гаас мэдэгдэж байсан удаатай юм аа. 7-р хөлбөмбөгийн хөрөнгө оруулалт. FIFA-гийн орлогын ихэнх хэсэг нь дэлхийд даяар хөлбөмбөгийн спортыг хөгжүүлэхэд зарцуулагдаж байна. 2011-2014 онд FIFA дэд бүтэц спортыг танилцуулах хөрөнгө боловсролд 1 тэрбум доллар зарцуулсан байна. За олон хөлбөмбөгийн холбооны удирдах албан тушаалтнууд авилгын хэрэгт холбогдсоноос үл хамааран 2018 оны хөлбөмбөгийн дэлхийн аврагшил оруулах тэмцээн Орос улбааны усаа зохион байгуулагдана гэж олон улсын хөлбөмбөгийн холбоо болоод Орос улбааны усын албан тушаалтнууд мэдгдлээ. За манай улсад манад асуудал гарна гэж бодохгүй байна хэмээн Орос улбааны усын спортын яамны сайд Цюрих хотоос утсаар мэдгдэжээ. Одоо Цюрих хотод олон улсын хөлбөмбөгийн холбооны жилбэрийн уламжлалт хурал явагдаж байгаа юм байна. За дэлхийн аврагшил оруулах тэмцээний тендерийн авилгатай холбоотой асуудлаар мөрдөн байцаалтууд хийгдэж эхлэх байна гэж Орос улбааны ус спортын сайт хэлээд 2018-2022 оны тендер олгосонтой холбоотой шинэ мөрдөх ажиллагаа нь Орос улбааны ус швейцарын хуулийг мөрднө гэсэн байна. За мөн тэрбээр 2018 оны хөлбөмбөгийн тэмцээний зохион байгуулах эрхийг хадгалахын тулд 2010 онд хүчтэй довтлогоо хийж байжээ. Түүнээс хойш Орос улсад Катар улсуудад тендер олгосон нь зөв эсэхтэй холбоотой олон ч маргаан гарсан. Украины хямралын дараа олон улсад байр суурь сэргийх сонирхолтой байгаа Орос улсад хөлбөмбөгийн дэлхийн аврагшил оруулах тэмцээнийг зохион байгуулах нь өндөр ач холбогдолтой. FIFA-гийн албан тушаалтнуудыг яллаж байгаа нь Оросын хөлбөмбөгийн дэлхийн аврагшил оруулах тэмцээнийг зохиох мөрөөдлийг сүйтгэх гэсэн Америк нэгдсэн улсын төлөвлөгөө байж болзошгүй гэж Оросын Россия 24 сувгийн хөтлөгч ярьжээ. За Америк нэгдсэн улсын дэлхийн хөлбөмбөгийн спортын удирдах байгууллага FIFA-д хийсэн мөрдлөгийн явцад 14 албан тушаалтан авилгын хэрэг цэжиглэгдэж байна. За тэдний 9 нь FIFA-гийн удирдах албан тушаалтан бол 5 нь корпорацийн удирдлагууд юм а. Айлгын сүрдүүлсэн, залилан хийсэн, мөнгө угаасан хэрэг толбогдсон албан тушаалтнуудыг үзэгчдээ бүхэнд одоо танилцуулъя. Джек Уорнер. За 72 настай тэрбээр Тринидад ба Тобаго улсын иргэн юм байна. Уорнер 1983-аас 2011 оны FIFA-гийн гүйцэтгэх хорооны гишүүн байсан бөгөөд Карибын түншүүдийг хахуулсан хэрэгээр огцорсон юм байна. Түншүүдэд бэлэг өгөх нь FIFA-гийн соёл гэж тэрбээр хэлж байжээ. За Уорнер нь мөн 2011 он хүртэл хойд болон Төв Америк, Карибын тэнгисийн орнуудын хөлбөмбөгийн холбооны тэргүүнээр ажиллаж байсан юм байна. Тэрбээр Тринидад ба Тобаго улсад босож ирээд аюулгүй байдлын сайдаар томилогдсон ажилчин. За 2013 онд хойд болон Төв Америк, Карибын тэнгисийн орнуудын хөлбөмбөгийн холбооноос түүнийг хөлбөмбөгийн байгууллагад ажиллаж байхдаа Лувраар баяжсан гэж буруутгасны дараагаар албан тушаалаа өгсөн. Джеффри Веб камины арлуудаас гаралтай. Джеффри Веб нь 50 настай. За тэрбээр хойд болоод Төв Америк, Карибын тэнгисийн орнуудын хөлбөмбөгийн холбооны ерөнхийлөгч FIFA-гийн 7-р дэд ерөнхийлөгч нэг юм а. Мөн FIFA-гийн ил тод байдлын хороонд гишүүнээр ажиллаж байсан. За тэрбээр өөрийг нь залгамжлагчаар онцлсон FIFA-гийн ерөнхийлөгч Сэп Платерийг дэмжиж ажилласан юм байна.
Джеффри Уэбб 1991 онд Кайманы арлуудыг хөлбөмбөгийн холбооны ерөнхийлөгчөөр ажиллаж байсан юм а. Эдвард Олли, хятад гаралтай Эдвард Олли, Коста Рика улсын хөлбөмбөгийн холбооны ерөнхийлөгч юм а. Тэрбээр энэ баасан гарагт FIFA-гийн гүйцэтгэх хороонд орох байсан байна. Коста Рикагийн хөлбөмбөгийн үндэсний шигшээ баг 2014 оны дэлхийн аварга шал оруулах тэмцээнд 4-1 шигшээд үлдсэний дараагаар Лиг Коста Рикагийн оны хүнээр нэр дэвшүүлж байжээ. Ноёлын иргэний инженерчлэр суралцсан боловч мэрэгчлэрээ цөөн жил ажилласан байна. Тэрбээр 2007 онд Коста Рика хөлбөмбөгийн холбооны ерөнхийлөгч байсан Уолтер Нихан улсын халааг авсан байна. Хосе Мария Марин, за тэрбээр 83 настай Хосе Мария Марин нь 2012 оны 3-р сараас 2015 оны 4-р сар хүртэл Бразилийн хөлбөмбөгийн холбооны ерөнхийлөгчөөр ажиллаж байсан юм а. За хөлбөмбөгийн тоглогч байсан Марин улс төрч болж 1970-1980 он Сан Пауло мужийн захирагчийн 1-р орлогч, дараа нь мужийн захирагчийн үүргийг гүйцэтгэж байжээ. Тэрбээр 1982-1988 онд за хөлбөмбөгийн Полистон холбооны ерөнхийлөгчөөр ажиллаж Сан Пауло мужийн хөлбөмбөгийн албан ёсны бүх тэмцээнийг зохион байгуулж байсан. Марин нь өмнө нь маргааны төвд орж байсан нэг юм. За түүнийг 2012 онд Бразилийн хөлбөмбөгийн холбооны ерөнхийлөгчээр ажиллаж байх үед сэтгүүлчд Сан Пауло дахь залуучуудын хөлбөмбөгийн тэмцээнд медаль гардуулах ёслолын дүрсвчлэгийн талаар асуу шалгаж байжээ. Тэрбээр энэ дүрсвчлэгт Марин тоглогчдын нэгт өгөхөйсөн ёстой медалийг халаасандаа хийж байгааг харуулсан байна. Тэрбээр үүнийг тоглоом байсан гэж тайлбарлажээ. Хосе Мария Марин 2014 оны дэлхийн аваргын зохион байгуулах хороонд тусаа зөвлөхөөр ажиллаж байжээ. Өдөрт та бүхэн нэг л юмдээ хөтөлбөр хөрчвэн. Хэсэг хугацааны дараа өдөрт та бүхэн хөтөлбөрөө үргэлжлүүлэн хүлээн авч үзнэ үү.